Санхүү эдийн засгийн их сургууль, бакалаврын зэрэг болох цахим ухаалаг ичнээ сургалтад танилцуулж байна. Та оршин суугаа газраасаа үл хамааран хамгийн шинэлэг ухаалаг системтэй сургалтаар бизнесийн үйл ажиллагаагаа явуулахад шаардлагатай мэдлэгийг өгн хугацаанд олж авах боломжтой боллоо. Хэрвээ та бакалаврын зэрэгтэй мэргэжлийн дунд боловсролтой ихтэй сургуулийн төгсөх курст амжилттай суралцж байгаа бол нэгтлэн бодох бүртгэл санхүү бизнесийн удирдлагын мэрэгчлээр суралцж болно. Таны суралцах хугацаа өмнөх боловсролын түвшингээс хамаарах бөгөөд хэрвээ та өөр мэрэгчлээр бакалаврын зэрэгтэй бол 2 жил, мэрэгчлийн дунд боловсролтой болон оюутан бол 3 жилийн хугацаанд суралцсан. Захим ухаалаг ичлээ сургалтын давуу тал нь сургалтын төлбөрийн 30 хүртэл хувийн хөнгөлөлт зүйлдэг. Та оршин суугаа газраасаа үл хамааран дэлхийн хаанаас ч суралцах боломжтой. Хэрвээ та нийслэл хотод амьдардаг байсан ч замын төвчрэнд цаг хугацаа алдахгүй. Боломжит цаг хугацаанд байнга тасралтгүй суралцах гэх мэт олон давуу талыг олгоно. Та ухаалаг төхөөрөмж ашиглан цахим сургалтын үүдэл талбарт багш, анги хамт олонны идэвхтэй оролцоонд тулгуурлан суралцсан. Цахим сургалтын үүдэл талбар нь суралцгын үйл ажиллагааг бүхэлдээ багтаасан лекц, семинар, видеоастын ажил, шалгалт, унших материал, хилэлцүүлэг, давтлаг, мөн чатын өрөөтэй бүгд интернетийн орчинд тасралтгүй суралцах үйл явц юм. Захим ухааны сургалтын жилд 5 удаа эзэлт авдаг ба хичээлийн жилийн турш тус бүр 8-7 хоног үргэлжлэх 5 модуль сургалтаас бүрдэг. Модуль бүр 2 хичээл судална. Хэрвээ та манай сургалтыг сонирхож бүртгүүл хийх хүсвэл www.ufc.edu.mn хаягаар нэвтэрч орон эзэлт холбоосыг дараарай. Эсвэл шууд admissions.ufc.edu.mn веб хаягаар нэвтрэн орж болно. Дараа нь орой өчний хөтөлбөрийн оюутан эзвэлэгч оронтой танилцаад бүртгүүлэх холбоосыг даран нэвтэрч орон мэргэжлийн сонголтоо хийсний дараа анкетын мэдээллийг бүрэн бүглэж илгээх товчийг дараарай. Таны хүсэлтэнд бид хариулъя. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл EPT@UFC.edu.mn хаягаар хандах болон 7155261 утсаар давлах боломжтой. Танд амжилт хүсье.